Эзний би. Үнэн мөргөгчийг ирж хай. Ариун сүнсээр шатсан нэгэн газар дэлхийг гүйгүүлнэ. Гуйсан хүн авна. Хайсан хүн олно. Тогшсон хүнд нээгдэнэ. Эзний амлалт бат бэх юу. Эзний амлалт бат бэх юу. Итгэл нь сонсохоос ирдэг. Сонсох нь Христийн үгээр. Үг нь ивээл болон буугаад амьдралд мэн биелсэн. Гуйсан хүн авна. Хайсан хүн олно. Тогшсон хүнд нээгдэнэ. Эзний амлалт бат бэх юу. Библийн Матай номон дээр хэлэхдээ гуй тэгвэл та нарт өгөгдөнө. Хай тэгвэл та нарт олдоно. Тогш тэгвэл та нарт нээгдэнэ. Гуйсан хүнд өгөгдөнө, хайсан хүнд олдоно, тогшсон хүн бүрт нээгдэнэ. Хэрвээ та нар бузар мөртлөө хүүхдүүддээ сайн зүйл өгөхөө мэддэг бол Тэнгэрлэг эцэг чинь та нарт илүү сайн зүйлсийг өгөх нь дамжиггүй гэж хэлсэн. Та бүхэн гуйгаарай. Гуйсан хүн авна. Хайсан хүн олно. Тогшсон хүнд нээгдэнэ. Эзний амлалт бат бэх юу. Эзний амлалт бат бэх юу. Амен. Баярлалаа.